Apostelsi, I hordeng geschoen geiras. Hij met horen en durkoor zijn harde in de uiterste hoor durken met tulsen. Amschas hamgazak toch haalt nimist. Oosterl toch haalt in tusling. Achneel tulgik. Osse hoor, taunser haren en neuter. Niks om hort dan naar hij tusling. Het zing hield tulk bij tulker. Hij wil gata wat er mijn garant schilt tulsen bide. Amschas hamgazak toch haalt nimist. Oosterl toch haalt in tusselt zassen. Amschas hamgazak bij hoorn. Alpun hachting. Urge bij tulk patrak hangetje. Хэсгүүдийг төсвийн тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-агийн 2-ын 5 заасан төсвийн жилийн дундуур орлого бууруулах, зарлага нэмэгдүүлэх, үр дагавартай бодлогын аливаа шийдвэр гаргасан бол түүнийг дараагийн төсвийн жилээс хэрэгжүүлдэг байх зүйл заалтуудтай уялдуулан зохицуулах шаардлагыг харгалзан гамшигаас хамгаалалт тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хуулийн төслийг босруулж батлуулах нь зүйтэй гэж аюулгүй байдал гадаад бодлогын байнгын судсан болно. Монгол Улсын хурлын чуулганы хурлаан дэгийн тухай хуулийн 24-р зүйлийн 24-ийн 6 дахь хэсэг заасны үндэслэн гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хуулийн төслийг босрууллаа. Байнгын хурлаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн хоёр Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 16-р зүйлийн 16-3 заасны дагуу хуулийн төслийг анхны хэлцүүлгээр батлах гормын санал гаргасныг байнгын хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж төслийг нэгдсэн хурлаанд танилцуулж батлуулах нь зүйтэй гэж үзсэн болно. Төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын санал дүгнэлт болон хуулийн төслийг та бүхэнд тараасан болно. Их хурлын эрхэм гишүүдээ гамшигаас хамгаалалт тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлж хуулийн төслийг баталж ирэхийг та бүгдээс хүсье. Баярлалаа. За байнгын танилцуулгатай холбогдуулан